Ямар сүрхий дуулдаг хүүхдүүд вэ? За, сайн байцгаана уу? Яг so. Хүний олон хүнээ барихгүй ш. Yo, А? if you had What? one shot, I don't know. One opportunity. Huh? Hey bro, I need money. I haven't. I'm hungry. I'm ч гэсэн hungry. I need money, bro. No. Yeah, I need money. За, байхгүй. I need money. Байх. I need money. Байхгүй. Oh. Дүлийн хужаа чи яах гээд байгаа юм чи? Зуваа. Oh, no зуваа. Солонгос юм уу? Кача кача. Oh, no кача. Аа, Вьетнам? Тонг 덩양양. Аян дома. Тоглож явах чи ойлгоод яваад өглөө. Йоо ёо ёо, за. 에, 하지마 하지마. 아, 형, 이리 와 이리 와. 하나, 둘, 셋, 이리 와 이리 와 이리 와 이리 와. 아, 이거는 아메리카 아메리카. 아, 마이클 조던. 오, 예, 예. Аа, сайн байцгаана уу? 안녕하세요. 어, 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 예, 이거 형, 이라크. 처음, 퓨, 없어. 예. 어, 형, 많이, 많이, 그죠? 그죠? 예, 형, 뭐, 아, 씨. 예, 안녕하세요. 예. 형, 저 방금 전에 맞잖아요? 아, 하나, 둘, 셋. 감사합니다. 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 Та нар буруу ойлгочихжээ. Би гуйлагч биш ээ. 어, 아, 이거 형, 이거. 많이, 많이, 많이. 형 맞아. 어, 예, 형 맞아. За, авъя авъя авъя. Оо, буйнаа буйнаа. 이거, 어, 형 맞잖아요. Оо тий, одоо мөнгөний авсан даруулна. 하나, 둘, 셋. 감사합니다. 감사합니다. Ой. Авсаа. Хоёулаа авсаа. Мани мани мани. 아, Оо, энэ ёстой гоё баяжих юм байна чи. Оо, энэ уйлчлаа. Тоглосон юм аа би. 어머, 아니요, 괜찮아요. Би тоглосон. 아니요. 하지마, 맞잖아. 형, 형, 아니, 아니, 이거는 맞잖아요. 밥 먹어 왔어요, 너? 예, 알았어? 아? 아, 맞아, 괜찮아, 괜찮아. Энэ ч харин хурдан баяжих юм шүү яа. Авсаа. Нөгөөх нь авсаа. Хоёулаа авсаа. Өө мөнгө. За, хүрээд ирсэн үү? Цаг нараа баривал яадаг юм бэ та нар чи? Ажил тарахгүй байна. Ямар гоё болоо вэ яхаа. Үгүй та нарыг гоёод ирэхээр чинь. Янз Маа минийх. Юу вэ? Оюутан бай нэг өдөр ч гэсэн хоолнд орчих. Ах нь овсоод жоод авчлаа. Яа, за баярлалаа. За, сайн байна уу? Ах нар. За, ажлууд сайн. За, ямар гоё яригдж байна та чи. За, сайн уу? За, За, сайхан харагдаж шүү. Ажил тавлаг уу? Тавлаг. За, сайн уу? За, яах гээд дуудав? Аа, нэг ажил байна. Ажил байна. Тэгээ цуглуулсан юм байгаа. Нөгөө за найз. Мэдэхгүй хэлсэн хэд дамжуулсан мэт. Хэлсэн хэлсэн. Тэр ирж яваа. Оо тэр. Нөгөө асардаг гөгшнөө аваад ирлээ. Энийгээ бүр саатуулаад сурчихсан юм байл шүү дээ. Энэ мө Америк хөгшнийг ч бас олон жил харж байна шүү. Харин тий. Сайн байна уу? Катерина. Энд нэг жоохон саатна. Окей? 오케이, 오케이. Okay, good. Энэ бүр монголоор ойлгодог болсон байж дээ. It's nice day, good. Oh, nice, nice. Oh, God is so beautiful, okay? 오케이, 오케이, 오케이. Ваа, тэр ямар гоё морь вэ? Тансаг аа? Яг тоомсог явж байгаа юм шиг авчих шүү. Энэ уралдааны зам байна. Энэ машин уралддаг юм шиг байна да. Ваа, Бугатти аа? Ваа, ямар гоё. Хүш. Ямар хурдан юм бэ? Ваа, хэдэн машин өнгөрчвөө. Энэ цэцэрлэгийн багш хийвэл дээр юм биш үү нэ? За, ажил нь сайн уу миний дүү? За, сайн байцгаана уу? Сайн байна уу? За, сайн байна уу, Катерина? Hello, hello. It's my friends. Okay. Good. Яг гоё ярьдаг шүү. За яах гээд дуудав? Нэг хэрэг байна. Юм уу гээл? Ажил байна. Ах нь бас хоосонгүй ирсэн одоо. Хаачих байгаа. Одоо. Аа өвгөн бүр баярлалаа сэтгэл нөөж байх шиг байна. Ажил тавлаг уу? Тавлагдаагүй. За яасан энэ чуганцаа асраад л байна уу? Үгүй одоо асраад л байна даа. Хүүхдүүд нь ямар тоо ах шин Америкчууд чинь тэгэл нэг нэгэндээ ингээл хань болоод байж шээ чаавас яах вэ? Одоо чи бараг энийг 7 8 жил арч уу? Тэглээ шүү дээ. Энэ үхүүл чи ер нь амьдарсан зогсох байхаа. Болохгүй шүү дээ. Хөөх гэхдээ буянтай амьтан чи бас цаанаас улаан тэжээж байгаа шүү. Аа. Энэ чинь миний итэм байхгүй юу? Амьд итэм. Нэр нь тийм дээ. За. Нутгаас ирсэн юм аа. Жаахан үлдчихэж. Юу юм? Айраг. Ховрын юм биш шүү дээ. Хэдүүлээ сайхан ярьж сууна. Үгүй тэгье. Мамны. За. За. Үнэр нь энэчнээс Тэгэхээр шүд За Баяр багна ажил төрөл сайн уу? Хөө хэдэн пиццагаан зөөгөл дүүн байж дээ. Дандаа л адил явдал тохиолдож байдаг. Ойрд гайгүй юу тэгээд? Гайгүй дээ. Юу би сая нэг уржигдар нэг харин нэг сонин газар очлоо. За. Нэг айл 20 пицца захиал. 20. Тий. Тэгээ нэг 20 пиццаг нь аваад дуудлагаар нь очиод 20 пицца захиалдаг. Үнэхээр баян айл байх даа маах даа гэж бодоод хаягаар нь очисон. Үнэхээр баян хаус байна. Хонхыг нь дарлаа. Хэн байл гэж пицца захиалга дуудлагаар явж байна гэсэн. Хаалга онгойлгоод гэсэн. Хэн байсан гэж. Хэн? Майкл Жордан. Ямар азтай юм. Нөгөө чи яг дүрээрээ ингээ байж байгаа. Тэгээд аа пиццагаан тийш гал тогоор оруулчих га. Тэгээд пиццаг нь гал тогоор нь оруулсан чинь хажуу талын өрөөнд хэсэг нөхдүүд инээгээд байна. Ямар хүмүүс байдаг юм болоо, ямар хүмүүстэй нөхөрлөдөг юм болоо гээд хэрэг турлаад ингээд харсан чинь хэн байсан гэж. За. Коби, Леброн, Шакил О'Нил, Жордан энэ дөрөв сууж байгаа байхгүй. Мөрөөдлийн багийнх. Тэд дөрвүүдээ юу хийж их юм? 13 даа сууж. Покер уу? Тийм. За. Эд нар чинь ерөөсөө мянган доллар тавьж байгаад 30 оноонд дурлалчт юм байна шүү дээ. Тэгээ хөзөр нь нилээ салбирч. Ёо миний дөө гараад нэг түүснээс хөзөр аваад ир гэж тэгдэ. А за ямар хөзөр авах гэж хамаагүй анааштай хөзөр аваад. Болооч. Яа сонсоод исэн явж өгч байна. Тэгээ хамаагүй хадуур явчихсан шүү. Очих нь бол очио яг хөзөрөнд явуулаагүй. Оо миний хань залгаж штэ. Тийшээ Монголын сонин сонсъё. Байна уу? Оо байна. За сайн уу өгшөн? Оо сайн миний өгшөн сайн уу? Сайн сайн лагер дээр байгаа юм уу? Тийм лагер дээр лээ. Ямар сайхан ногоорцсон те? Оо янзын сайхан байна. За Нараа сайн уу миний дүү? Оо сайн байцгаана уу? Сайн. Хөөе Нараа эгч ээ. Оо. Та нэг гэрлээ рүү залгаад эсвэл над руу залгаач ээ эсвэл одоо миний утсыг аваач гээд хэлээд өгөөч. Миний утсыг аваач гээд. Ээ хөөрхий эгч чинь гэрлээтэй ярьсан мэт. За. Цаадах чинь хүнтэй суугаад гурван хүүхэд гаргачихсан байлээ. Надад л да чимээгүй байгаарай нууц шүү. За нууцыг чи хадгалъя. <laughs> За хүүхдүүд сайн биз дээ. Хүүхдүүд сайн өгшөн хичээл нь амарсан. За. Хүй Катрина сайн уу? Оо байна энд байна. Катрин. It's my wife. Hello Катрина. Hello. How are you? I'm fine, thanks and you. Ээ хөөрхий дөө. Санаа зовох юм байхгүй дажгүй бид хоёр дажгүй сайхан байна. Тий. Тэр нэг ном уншуулсан уу? Ном уншуулсан өгшөн. За. Хүй энийг үздэг хүн байна. Катринаг асуулаа. Аа. Хэдэн жилдээ бол нүд анихгүй гэнэ өгшөн санаа зоволт. Ой, хоорондоо ярих юм яагаад яриад байгаа юм бэ? Ээ хөөрхөн өгшөн ингэж л байдлаа шүү дээ. За бид хэд уулзаа сууж орой тухтай ярья. За тэгье өгшөн. Та нэг гэрлээ рүү залгаад миний утсыг аваач эсвэл над руу залгаач гээд дахиад нэг хэлээд өгөөч. За тэгье да эгч чинь хэлье яасан хэцүү юм. За баяртай өгшөн. Надад нэг Орой тухтай ярья. За. Сайхан зуншлах болж байгаа юм байна да. Хэлээд өгөхгүй Монгол орон минь сайхан байх шүү. Та танай нутгийн айргийн хажууч. Гэхдээ дөнгүүр юм аа наач. Сайхан айраг байна. Танай дунд говьд бол Хангай айраг байна. Дунд говьд бол эдний ёстой шуу гэж байгаа даа. Манай нутгийн айраг чи чимчгэнж байгаа шүү. Өдөч унгаа барьсан. Та намтагтаа. Айл болгон унагаа барьсан гоё. Өдийд би нутагтаа байсан бол өглөө эртээ адуундаа мартан шүү дээ. Гэрээсээ гараал. Юу гэхрээ. Хаалга онгойлгож байгаа юм уу? Аа. Гэрээсээ гараад. Хааж байгаа хааж байгаа. Аа. Тэгэл гэрээсээ гараад ирэх чинь тэр голын хөндийгөөр дүүрэн багшилсан адуу мал олон адуу янзгаагаал унгалдаад л сайхан шүү дээ. Тэрэн дундаас би хурдан хээр морио бугуйлдаж аваа. Шү. Жоохон эмнэг болж байгаа юм байна шүү. Болдооч. Яг шүү энэ. Тэгэл хээр морио эмээлж аваал сумын наадам руу гараал давхиж өгнө шүү дээ. Чү. Өө өө юу унгас вэ? Шөнөжингөө идсэн адуу чи унгана шүү дээ. Тэгээд тэгэл Батайхын хажуугаар гараал салхи хэсэгрүүлээл давхина даа. Чү. Юу. Нохой вэ? Мотон давхар араас нохой хөөдөг үсттэй. За. Тэгэл гүвээд аваад сумын дөрвч явж өгөндөө чү. Яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ? Жоохон хөөдөг болчих шүү дээ энэ чинь. Аа? Дүрсийг үзэхгүй болохоос чи кино гараад байгаа санагдаад байх юм. Тэгэл наадмын талбай руу яваад байхад алдарт нансалмаа дуулгаад огтон да. Энэ бүр Тэгэл нэгийн давааны бөхчүүдийг чинь дуудаал, бөхийн цол дуудаал, морь эргээл гийн гоолгоол сайхан даа. Их Монгол улс байгуулагдсаны 800 жил. 1993 жилийн хүчит барилдааны нэгэн даваа эхлэхэд бэлэн боллоо. Эр бярангай хулсан аварга ард зүлэг ногоон дэвжээнэ дэвэн дэвснээр гарч ирлээ. За одоо Юу вэ? Бас юу нохой вэ? Өө нөгөө нохой чи таксаар байгаа наадмын талбай орчихгүй юу да. Тэгээ энэ нохойг цааш нь харуулчих. Сайхан наадах гэж явж чи яаж байгаа бэ чи? Ай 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 ай. Наадмын талбайн голд чинь яргай шиг хоёр залуу. Барьцаа хашуу. Хашуу. Тэгэл шороо манан хадуулаад тэрүүгээр чинь бөө юм бол наадамчдыг шуугиулж өгнө. Далай цэрэн давсаа! Далай цэрэн давсаа! Юу кино вэ? Наадмын энэ кино гардаг үсттэй. Тэгэл наадмын орой чинь сайхан наадмын талбайн гадна талаар хуушуур. Йоо. Шинэхэн. Гоё шүү дээ. Хуушуур аваараа. Хуушуур чинь ингээд давхар тавьж байгаа л ингээд эхлээд нэг ингээд өргөн гүч энд нэг мах энд нэг мах тэр доор нэг мах аа. Тэгээд ингээд өргөж аа сайн байна уу? Сайн байна. За сайхан наадаж байна уу? Сайхан нэвт нэвт мэндлэл явчих штэ. <laughs> Гэхдээ л наадмын хуушуур гоё шүү тийм ээ. Сайхан хуульж байгаад идэх юм сайхан шүү. Тэ. Нээрээ л ингэж хуушуур гэрэлтдэг шүү тий. Биш гэрэлтдэг гэсэн цаана гэрлээр ахиад нэг залгаад өг гэж. Гурван хүүхэдтэй болцсон, тустай амьдралтай болцсон байна. Ийм сайхан юм ярьж байхад битгий таслаа. Харин тий. Сайхан байна шүү дээ. Тэгэл наадам тараал. Нэгнээдээ цуглаал. Тэр голын хөндийг чинь цуурайтал уртын сайхан дуугаа дуулна шүү дээ. Айргаа уугаал. Хороогаа гаргаал. Эрдэн засгэ. Найзууд маань. Юу нохой вэ? Хүмүүс ирж байгаа чинь нохой уцсан шүү дээ. Энэ нохойг алчаач. Сайхан найрлаж явах чи яаж байгаа юм бэ? Харин сайхан нохойтой наадам боллоо. Хөө сэтгэл хөдөлчлээ шүү. Нутаг ярьж чи сайхан байж. Та ингэж зовж байхаар буцаач одоо арай л олон жил боллоо шүү дээ. Ах нь болоогүй. Мөнхөө та чинь аль аймгийн аль сүмд байдаг лээ? Хэнтийн дадал. Аа тийм. Сайхан нутаг шүү дээ. Хөвч хангай. Тийм. Миний нутаг сайхан ш. Гоё байх та. Өглөө эртээ нар мандана. За би тэгэл хувцаслаж аваад гэрээс гарч байгаа юм да. Өөр онгойчлоо. Уучлаа сэтгэл хөдлөлөө хийчлээ. Гарч амжаагүй байгаа таачлаа. За гарч гарч. Одоо хаалаа. Наа нэг ирзээ хийчихье. За тэгээд гадаа гараад харахад чинь өтгөн манан газарт буучихсан. Тэнгэр газар нийлээ югэлтэй л харагдана. Тэр тэндээс манан хаг зүсээд хөхөөн донгодох чимээ. Тэгэл зүсэн зүйлийн шувуу жиргэндээ. Хөхөө. Би хэд наслах вэ? Нэг. Хоёр. Гурав. Гүк. Болдоо чи одоо. Яа. Чи одоо 3 хагас наснуудаа ичих юм чи одоо зүгээр. Яг гүйцээлдээ чи дөрөв чи. Хөхөөн донгодох чимээтэй хуралдаад хөвчийн тайганаас марал бугын урандах чимээ яг чихэн дээр юм шиг сонсогдсон шүү дээ. Яг шүү. Энэ бугын урамдаанд манай гадаа хэвтэж байгаа мó хөгшин хайнаг хариу өгмөр аяд нус. За За наха. на. За наха. За наха. Яава яа. Яав. Зүгээр үү чи? Яасан. Хамаг нүвч минчид л болоод чам гэж хахаж гин гэж бодлоо чамайг. Йоо. Үгүй чи цатгалаа хайнаг янзагтаад босч штэ. Яаж чадах юм бэ? Аймар юм. Чухам зүгээр яг ингээл өндийд штэ. Дахиад өндийгöтгөө. За Монголын бух. Оо, чамайг дэлэхгүй шүү. Чамайг. За ингээл ургах нартай уралдаал энэ тэндхийн дошин дээгүүр дүүрэн тарвага. Аа зүгээр гошгорно гэж жигтэй гэж шүү дээ. Сайхан тарган амьтан байна даа. Яаж байгаа юм бэ чи? Яаж байгаа юм бэ? Боодог идмээр байж тий хөө. Дөнгөж гараа сайхан агаар магаар амталж байхад буцчих хайш юм бэ чи. Боодог нэрээ сайхан шүү тий. Хэдээд явах. Өглөөч яах вэ? Үдэш хамгийн сайхан. Тэр тэндээс ховоол тэргэн дээр дүүрэн охид бүсгүйчүүд тэнгэр газар нийл тас тас хөхөрлөл ирнэ шүү дээ. Тас тас тас. Даваа. Балиар гуайгалдаг хогнууд байж. Нэр чинь Ингэж инээнэ гэж ямар байд. За тэр бүсгүйчүүдийн инээлгэх чимээнээр залуус морины хурдаар давхиж ирээ. Нөгөө сайхан түүдэг галаа асааж байгаад. Тойрон мүжгээ хийндэ. Хатир тайхан мориндоо хасар мэндэ шам байна. Хайтаран байгаа та нартаа явхан суугаа шам байна. Явган хатариш, ишшөө хатариш, явган хатариш, ишшөө хатариш. Хатариш! Я гоё шүү. Яг ингэ. Залуусууд нэг удахгүй. Тэгсгээд гэр гертээ харьцгаая. За. Дандаа бааваа үлдэнэ. Хамгийн ахмад бааваа гэдэг цуглаж байгаа. Аа нөгөөдөг чинь хойморцуулсан. Аа хөвөөд хуухтэй. За ингээд л ярьж гарна да. Үлгэр домог туйл хачин сайхан сайхан юм ярина шүү дээ. Гоё байх та. Мөнхөө ахаа. Аа. На баавгай чи ярьдаг баавгай юм уу? Ямар баавгай? Гэхдээ нөгөө баахан баавгай нар үлдээл хөгшин баавгайгийн доо очисон чинь хөгшин баавгай нь үлгэр домог янз янз юм яриад байгаа юм шүү. Энэ чи харин балай бамбар шүү. Баавай гэдэг чинь хүндэлж гуайлж байгаа байхгүй ойлгосноо? Баавай. Одоо Мөнхөө ахыг чинь одоо яг тэр нуц баавай гэж хүндлэн шүү дээ. Чамайг бол баба. Баба баавай. Аа. Пишингээс шинэхэн талх гаргаж ирэл. Ааха. Үнэр нь зүгээр гэр дүүрэл явчихна. За тэгэнгүүт ширээн дээр тавиад нимгэн зүсэж байгаад мойлтой тосоо нь ялж аваал. За тэгэл дэнгийн гэрэл бүхтэл ярина шүү дээ. Гэрэл гэсээ та нэг гэрлээ рүү залгаад Энэ ямар ядаргаатай бэ? Хүнтэй сууц. Гурван хүүхэдтэй. Ийм сайхан юм ярьж байхад битгий таслаад. Йоо, бүр нүдэнд харагчлаа. Ямар гоё юм бэ? Үнэхээр Катерина! It's okay, good. It's all right. Okay. Oh my God. Йоо. Чи наадахаас зөөлөн сэрийгээ хүн цочоод байгаа юм чи. Тэр унтахдаа аймар эвгүй унтаад байна. Яаж? Ингэж унтаад байх юм. Тэгж айхгүй яах юм бэ би? It's okay. Okay. Good, good. Yeah. Та одоо ингэж зовж байгаар хариу баригдаад чамаагүй буцсан дээр шүү дээ. Хайртай ганц ач маань энэ жил 12 дугаар ангид үүргэж байгаа. Тэрний оюутны төлбөрийг хийчихүүлж нутаг буцмаар л байна. Тэгэхээр чин дор хаяж та ахиад 4 жил байх нь биш тий. Тэр чинь муу сураад улираад байвал та байгаад байх нь. Жаахан амны цөвтэй юм ярьж байгаа ч. Манайхаа нэг 2 секунд ч гэсэн нутагт очдоо буцаад ирдэг болов гоё тийм ээ. Яг. Танайх чи айл нутаг билээ? Би ч одоо Баруун аймгийн хүн шүү дээ. Ховдын Булган. Бага насны минь дусам сэргэжлээ. Миний нутаг чинь өндөр өндөр сүрлэг уулнууд. Уулынх нь үзэр хөх тэнгэртэйгээ нийлцсэн. Гэрийн тооноор уулын орой харагдана да. Тас бүрэгдэг чинь хилээ халиндуулаад ямар гоё байдаг гэж. Юу вэ? Юу вэ? Хэрээ явахгүй А хэрээ байна байна. Ямар адилхан дуугардаг хог байж яаж байгаа. Уулын орой дээрээс тунгалаг булгийн ус шоржигнотол урсаад гэрийн хаяанд тэвчдэг сонсож явах ямар сайхан байдаг гэж сэтгэл амарна даа. Тэгээ өндөр өндөр уултай болохоор эрт орой бүрийнхээ болно л доо. Нар эрт унана. Нутгийн хөгшчүүл цуглаад хол ойрын сонин хачин яриад л тэр хооронд би сэмээрхэн болзоонд гарна даа. Хаач гэж чи. Оо, морь аргамж шаад ирье. Гэрээс гарах чинь намгүй. Нүсэр том уулнууд чинь түүхийгээд л нураад орчих гэж байгаа юм шиг харагдана. Тэгээд анхны хайр Бадмай минь намайг дуудана даа. Аа. Цаана наричэ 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 наричэ. Юу олон нарийн чивэ? Цуурайтчихгүй да. Тэгвэл би яасан бэ? Яасан бэ? Яасан бэ? Яасан бэ? Яасан бэ? Яасан бэ? Тэг Бадмаа. Эмэгтэй хүн дуудчих чи ойлгохгүй тэнэг юм уу? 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 Тэгэнгүүт би аа, Бадмаа, би одоо араас чи яваад очлоо. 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 Ёстой нуух юмгүй ард түмэн байна даа тий. Ингэх нь байж тээ. Хүнд битгий хэлээрэй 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 хэлээрэй. Тэгэнгүүт хачин уулны аманд байгаа Бадмаа сайн дорж миний цуурыг сонсож шít гай болоод. Яаж? Цор сонсогдсон шít. Яаж? Ойгоод очичдөг байхгүй. Юу гэсэн үг вэ? Одоо ингээ хавцал байна шүү дээ, тэ. Тэр нэг явж очлоо, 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 очлоо. Дорж гараад ирлээ, миний цорой тэндээс явна. Бадмаа, би чам дээр очлоо, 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 очлоо. Танай тэнд ер нь гар утасны хэрэг байна юу? За бараг байхгүй дээ. Тэгээд орж чаавас би Бадмаатай уулзахаас амжихгүй хоцорчлоо штэ, хоцорчлоо штэ, хоцорчлоо штэ, хоцорчлоо штэ, хоцорчлоо. Тэгээд шөнөжингөө Бадмаатайгаа хайрын сайхан балыг амталж мансуурч. Бадмаа минь аз жаргалынхаа дагуу нутгийн ууландаа тамгална даа. Ээж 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 ээж. Ээж нь та хоёртой хамт байсан юм уу? Оо за. Том болоод ойлгоно миний. Чи одоо ойлгохгүй за. Юу яа? Дугуй баба. Сайхан ш ёо. Хөөе. Бадмаагийн ээжээ яах вэ? Чи яах вэ? Юу гэсэн үг юм? Чиний авээ яах юм бэ? Юу Бадмаа ч яах вэ? Ээжээ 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 чи яах вэ? Эгүй. Хойш чи. Задарсан манд. За миний цорой ямар олигтой вэ гэж тэ. Яри л да. Яг гэдэг настай хүн байж штэ. Залуу байсан штэ, ямар хамаатай яри л да. Йоо, сэтгэл хөдөлчлээ. Яри л да. Миний цорой юу? Тийм ээ. Хэлчих юм уу? Хэлчихээ. Хэлчихөө. За, Миний цорой юу? За. Мачи, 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 мачи. Аа, ойлголоо. Та хоёр яасан уулан дээр зодолдож байсан юм уу? Юу? Оо, бүр тайлбарлаа нэмэргүй болчихлоо. Юу яриад? Хөөш. Сониос ингээ цуурай чи хадгалагдаад үлдчихдэг юм байл шүү дээ. Аа. Юу гэсэн үг байгаа юм? Өглөө гэрээс аавтай хамт гарсан чинь мачи чинь байж байсан ичиж хөнгө алдсан шүү дээ. Яаж? Юу гэсэн үг юм? Яг ч нэг ойгоо явах гээд мачи, мачи, мачи гэж явж байсан чинь гай болоод ийм нэг агуу таарчихсан юм байна л да. Нөгөө мачи чинь халтар очихгүй тийшээ. Та амыг олохгүй гарахгүй шөнөжингөө тэр дотор эргэлдээд мачи, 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 мачи гэсэн өглөө мачи гэж гараа явчихсан. Бажааш. Тоглосон юм а тоглосон. Тэгээд хотондоо бүгдээрээ цуглаал. Эклээ тоглоол биегээ биелээл. 80 настай бурлаас 8 настай балчир хүртэл биелгээ хийндэ. Тэгээд урт урт цагаан сахалтай хөгшчүүд чинь бүгдээрээ цугларчхаад л алтаа магтаалаа үүр цайтал магтана шүү дээ. Ямар вэ? Алтаа магтаалж Гоё. Дэндүү сайхан ш. Хөөш. Нэг иймэрхүү сонсогдоно. Сайхан яг. Тэгээд нэг алдар товшуураа тоглоно да. Тэгнэ дээ. Дэн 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 Яагаад байгаа бэ? Цуураад чинь. Сайхан боллоо. Нутагт очсон юм шиг л боллоо. Баярлалаа. Гоё бай. Сэтгэл ч хөдөлж байна. Катрина! Э. Окей. Окей. Йоо. Гү чи наадхаас ирэх намайг цааш нь харуулчих гээд байгаа байж. Чи аймар эвгүй унтаад байхаар айгаад тах юм байна шүү дээ. Чи ингэж яагаад нэг өдөр өөрөө алах юм байна дөө. Катрина open, okay? Yeah. Okay. Good, yeah. Бараг би ч мэдэх юм байна чи. Ёстой гоё юм аа. Сайхан байна. Монголд очиж байгаад ах нарынхаа нутгаар бүгдэнгээр нь явж үзнэ. Нээрэн бас Монгол орноо тойроод үзсэн дээр шүү. Харин тэгтээ ч би одоо буцах гэж хол байна дөө. Дөнгөж нэгдүгээр курс гэдэг чи одоо дахиад 3 жил байна шүү дээ. Гэрээ санаж шүү. Нутаг хаа билээ? Дүү нь Улаанбаатар хотынх өө. Өө, нутаггүй юм байна. Юу ярьж байгаа юм бэ? Би чи Улаанбаатар хотын унаган хүүхэд шүү дээ. Манай Улаанбаатар чи ярих юмтай сайхан болж шүү. За юу ярих вэ? Түгжрэл ярих уу яах вэ? Аа? Утаа униар ярих уу? Аа? Эргэн мадаа чи дугаараа бичихгүй байсан. Би сониороо бичсэн бол доошоо унтсан байсан. Юу гэсэн үг? Хүний Йоо, баярлалаа ах нараа. Ямар гоё юм бэ? Яг хотод байгаа шиг санагдлаа шүү дээ. Йоо. Улаанбаатарын үдшил гоё шүү те. Үдшил гэснээс нөгөө хүүхдийн зуу шүү дээ те. Хүүхдийн зуу чинь ингээ битүү гэрэлтүүлэг хийгээд гэрэлт гудам гээд ямар гоё гудамжтай болсон юм бэ? Гэрэлсэн та нэг гэрлээрээ залгаадаг. Чи ямар ядаргаатай бэ? Гурван хүүхэдтэй гэр бүлтэй болцсон тусдаа гарцсан. Ийм сайхан юм ярьж битгий таслахгүй. Энээс энэ Катрина жаахан амсуул яаж. Оо, таг мартчихсан биш. Үгүй хурцдах үедээ. За гайгүй. Оо за боли. Ховрын юм ёсолч зүгээр яах юм. Зүгээр угаалгын машинд хийж байгаа юм сэгсэрд юм байж. Наа чи айгуул гүйлгээ заа над минь ажил нэмэгдсэн. Нутаг ярьсан чи сайхан болоо явчлаа шүнж. Та зовж явахаар ер нь бодсон дээрээ үр ач чинь чавганц чи хүлээж байгаа шүү дээ ах нь. Таныг бодохоор бүр өрөвдөд хэзээ буцах гээд байгаа юм бэ? Яв. Нутаг хэзээ буцах уу гэж ахаасаа битгий асуу. Нуурлаад хуржсан нулимс задарчих гээд байдаг. Нуугдаад бүгжсэн гуниг задарчих гээд байдаг. Өөр шөнө энэ цагаар өөгүй л адуу шиг л гэгэлздэг юм. Өөр ачаа орхиод ирчихсэн ах нь нисэх нь холгүй л тогтолдог. Нутаг хэзээ буцах уу гэж ахаасаа битгий асуу. Нутагтаа хэзээ очсон бэ гэж ахаасаа харин асуу. Шүншигтэй цагаан уулаа саяхан тойрчхоод ирсэн. Шүтээндээ дадгуулт хичээдээ өгсөж өглөө гарсан. Шөнө болгон ах нь нутагтаа очсон үл. Нутаг хэзээ буцах вэ гэж тэгж надаас битгий асуу. Гэрлээ. Йоо. За ашгүй дээ. Йоо. За. Ой, speaker дээр тавьж байгаа юм. Байна уу? Баяр магнаатай ярья. Би байна. Өө чи одоо ямар ядаргаатай юм бэ хөөш. Би ардаа амьдралтай нөхөр сүүдэртэй үр хүүхэдтэй хүн хэн чамтай сууна гээд байгаа. Би чамайг танихгүй чи хэн юм хөөе? За эргээ залгая. Би чи суус. Гэрлээтэй хэзээ суух вэ гэж надаас битгий асуу. Шүн нүрэн за тоглосон юм а тоглосон юм. Тийм байлгүй дээ. Ахыгаа яах гээд дуудав? Ойрд уулзсангүй бидээ сайхан ярьж сууцгаая. Сайхан байж шүү дээ. Гэрлээтэй хэзээ суух вэ гэж надаас битгий асуу. Шөнө болгон би гэрлээгэнд очиж зүүдэлдэг. Аа янзын шүлэгтэй боллоо доо арай. Мөкө. Ингээ сууж идэл ач хүү чи ороод ирвэл сайхнаа. Энэ тухай битгий яриа минь. Ахан дээр бидний чинь санаа битгий. Өвөө. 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 Чи дуугараад байгаа. Өвөө. Адилхан дуугардаг байхгүй чи. Өвөө. Баавай. Арагшаа хараа. Өвөө. Ачин ирлээ өвөө. Яаж байгаа юм бэ? Ирж байгаа маа. Минь дагуур өвөө. Миний хүн яаж яваад хүрээд ирдэ чи? Ах нар харин тусалсан юм аа өвөө. Үгүй та нар хүний зүрх хаах юм чи юу яа? Тэр яах вэ? Та нар нэг гэрлийг авчирч миний зүрхийг хаагаач. За. Ээж аав нь сайн уу? Сайн сайн. Хичээл номдонгүй. Сайн. Өвөө хүн онц төгссөн. Болоо миний. Өвөө нь яг ажлаа хийгээд байж л байна. Эмээ нь сайн уу? Эмээ сайн сайн. За. Өвөө. Мукаха. Чи яваад ирээ. Хэ Миндамо. Миндамо. Та нар нэг гэрлээ гурван хүүхэдтэй нь авчирч намайг нэг алаач. Тэхийса. Хэлж ярихнаа яад хинт. Хэ угамна энэхэн хөвгүүд нь туслаад намайг ши байжээ байжээ сюрприз гэнэ үү шиприз гээд юм барина гэд. Тэгээд одоо боллоо ирээ гэд дуудлаа үгэмнэ. Шинийхээ явуулсан мөнгийг цуглуулад энэхэн хөвүүнээ энэ хургуульд нь хурахаар боловш. Америкт сурах хэрэг. За болж. Одоо энд байж юу гэх вэ? Шамайгаан яваас Нютага оршнаа угамна. Өвгөн бааван ажил дууслаа. Нутгийн зүг жолооцлоо. Явах амна.